За, тогтоолын төсөлтөө танилцаа. Тийм ч одоо бид нар яриад байдаг нэг өслийн жагсаалт биш, бодлогын баримт бичиг болцсон байна гэж үзэж байгаа учраас дэмжиж байгаа. За, тэгээд энэ дээр ажилласан хүмүүст бас баяр хүргэхийг хүсэж байна. За, эдийн засаг хөгжлийн яамны залуучуудтай бол маш ойрхон ажиллаж бас санал солилцоо. Гэхдээ олон санал хэлсэн байгаа. Сайжруулад явна гэдэгт бол найдаж байгаа. Бас засвар орох байхаа гэж бодож байна. Тэгээ хөгжлийн 5 жилийн үндсэн чиглэлийн 3 дугаар хавсралтыг оруулж ирснээр, өөрөөр хэлбэл үнэлгээний шалгуур үзүүлэлт, зорилтот түвшинг оруулсан, түүнийгээ тоогоор хувиар илэрхийлэхийг нь оролдсон их сайшаалтай ийм зүйл байгаа. Энийг л их бид нар одоо бодитой болгох хэрэгтэй. За, мөн үндсэн 8 чиглэлээ тогтоож тэргүүлэх чиглэлээ эрен бэлсэн сайн хэрэг. Хүний хөгжил, одоо боловсрол, эрүүл мэндийг нэгдүгээр тавьсан, одоо манай ерөнхий сайдын яриад байдаг хүний хөгжил бол манай засгийн газрын мега төсөл байна гэсэн энийг одоо баталж байна гэж талархан хүлээж авч байгаа. За, 5 жилийн үндсэн чиглэлийн хамгийн амин чухал зүйл нь тэр суурь түвшин, зорилтот түвшнээ тодорхойлоод тэгээ хэмжиж болохуйц шалгуур үзүүлэлтэд оруулахыг ингээд зорьсон. За, энэ л одоо бодитой байх ёстой. Үүнтэй холбогдуулаад би нэг дөрвөн асуулт асууя гэж бодож байна. За, боловсролын салбараа 5 жилийн турш за одоо эрен бэлсэн учраас тэргүүлэх чиглэл болгосон, тэргүүлэх салбар болгосон. Үүнийг одоо байнга одоо мөрдөөд явж чадна үсттэй. За, үүний тулд зүгээр одоо олон гишүүд давхардуулж ярьж байна. Төсвийн нийт зардлын нэг 20% нь боловсролын зардлыг хүргэж чадах уу гэдэг асуултыг асуумаар байна. За, энэ дээр бас нэг санхүүжилтийн хоёр эхэн үсрээр нь улсын төсөв байна, гадаадын хөнгөлөлттэй зээл тусламж байна гэдэг дотор гадаадын зээл 468 тэрбум төгрөгийг тавьсан байгаа юм. Гэхдээ энэ одоо Азийн хөгжлийн банкны их усүр мөн үү гэдгийг 130 сая долларын зээл мөн үү? Тэгээ 2026 онд огт ямар ч дүн тавигдаагүй байна. Энэ ямар учиртай юм бэ гэдгийг асууя. Хоёрдугаарт баялагын сангийн хуримтлалыг 2024 онд 448 гэсэн ийм суурь түвшин байгааг 2030 онд зорилтот түвшинд 2156, бараг 5 дахин нэмэх нь. Энэ бололцоотой бодитой юу? Баялагын сан дээр ер нь ямар бодлого баримталж байгаа вэ гэдгийг ерөнхий сайдаас асуумаар байна. За, гуравдугаарт нь суурь түвшинг бодитой тавих шаардлагатай. За, одоо зарим зөрөөтэй зүйл байгаа даа. Тэр 3 дугаар хавсралтын 1-ийн 1-ийн 2-ын 1 гэсэн стандартын шаардлага хангасан бүлгийн тоо, ерөнхий боловсролын сургуульд байгаа бүлгийн тийм тоо нийслэл 76.5%, аймагт 97% байна гэж байна. Энэ хэр бодитой вэ? Би өөрөө энэ талын судалгаа хийсэн хүн байгаа. Тэгээ 704 төрийн өмчийн сургууль дээр 23,748 бүлэг байгаагийн 30-аас дээш бүлэг дээш хүүхэдтэй бүлэг нь бол 9500. Тэнд 362 мянга гаруй хүүхэд сурж байгаа. Энэ 50 гаруй хувьд авчаад байгаа. Тэгээ ийм зөрүүтэй байхад энэ одоо яг бодитой тоо мөн үү? Тийм учраас бид нар суурь түвшингээ маш сайн нарийн нягталж тавиад тэрнээсээ цаашаа явна. Нөгөө талаас зорилтот түвшинг бас бодитой тавих ёстой. Энд сэтгэлийн хөөрлөөр бас тавиад байх шиг байгаа юм. Одоо мэргэжлийн багшаар хангагдсан цэцэрлэг одоо бол 23.6 хувьтай. ЕБС-наас 23.8% гэж байж байгааг 2030 онд цэцэрлэгийг 95% хүргэнэ, а ерөнхий боловсролын сургуулийг 96% хүргэнэ. Мэргэжлийн багшаар хангагдсан багш ердөө 5 жилийн дотор. Энэ бол их сайхан сонсогдож байгаа. Гэхдээ энэ үнэхээр бодитой биелэх зорилт тоо мөн үү? За, ийм одоо шаардлагуудыг хөндлөнгийн байгууллагаараа хянуулаад энийг одоо сайн хийлгэж явах нь бид нарт энэ үндсэн чиглэлүүдээ, үндсэн төлөвлөгөөгөө биелүүлэх. За, Нямчимын Галбаатар гишүүнтэй бас санал нэг байна. Энэ боловсрол бол тэргүүлэх салбар аа. Боловсролд оруулж байгаа хөрөнгө оруулалт бол ирээдүйн хөгжлийн суурийг тавина. Тэгэхдээ төсвийн зарлагын 20% хүрэхийн тулд манай энэ төсвийн зохиц реформ хийх шаардлагатай байгаа. Манай нэг ийм сонирхолтой түвшин байгаа нь Алтан гахаагаас хойш нэмэгдсэн хүүхдийн төрөл өсөлт нэмэгдэл бол боловсролын салбар одоо 1 сая 145 мянган хүүхэд суралцагч нартай болоод ирэхээр сургуулийн тоог нэмэх шаардлагатай болсон, ачааллууд нэмэгдсэн, багш нарын тоогоо нэмэгдүүлэх шаардлагатай болсон. Тэр хэмжээгээр зардал өсөж байгаа. Нөгөө талдаа Монгол хүний дундаж наслалт уртасч 71.7 болсноороо бас тэтгэврийн ачаалал маань нэмэгдэж байгаа. За, ингээд дагаад бас халамж хэдийгээр хүүхдийн мөнгийг боловсролд ч оруулдаггүй, халамжинд ч тооцдоггүй боловч энэ маань. 4 5 их наядын үндсэндээ зардал төсвийн зардлын маш том хувийг эзэлж байгаа. Энийг бас боловсролтой уях ийм санаачлахууд бас яригдаж байгаа. Тэгэхээр энийг ингэж нэг зохицоороо төсвийн зарлагын хүрээнд энэ авч үзэхгүй бол болохгүй байгаа юм. Тэгээд энэ ачааллын хувьд тантай санал нэг байна. Одоо жишээлбэл нийт багш нарын 3-ны 1 нь суманд ажиллаж байна. Юу суралт багш нарын 3-ны 1 нь суманд ажиллаж байна. 3-ны 1 нь аймагт ажиллаж байна. 3-ны 1 нь Улаанбаатар хотод ажиллаж байна. Тэгтэл Улаанбаатар хотод нийт энэ суралцагч 1 сая 145 мянган хүүхдийн 60% нь суралцж байдаг. Тэгэхээр нийт сурагчдын 60% нийт багш нарын 3-ны 1 хичээл заахаар ачаалал нь бол эрс ялгаатай, хоёр дахин ялгаатай, 2-оос 3 дахин их ялгаатай болоод тэр хэмжээгээр улсын дунджаар энэ багшид хамрагдах хүүхдийн тоо анги дүүрэлт тэр их бага юм шиг харагдах ч Улаанбаатарын эрс өөр. За энээсээ шалтгаалсан багшийн ачаалал, дарамт 60 70 хүүхдээ сурж байгаа гээд залуу багш нарын ачаалал, дарамт, тэгээ нөгөө залуу багш нартай анги олон хүүхдээ анги хуваарьчдаг энэ гэсэн ийм олон асуудлууд бий. Ийм учраас энэ бол бас одоо цахимжил саяны хэлээд байгаа олон санаачилгууд бол энэтэй уялдаж гармаар байгаа. Таны энэ саяны сэтгэлийн хөдлөлөөр тавигдсан тоонууд байж магадгүй. А гэхдээ явж байгаа цаашдын хандлага бол 2030 хүртэл төрөлт буурж байгаа. Өөрөлдвөл сургуулийн ачаалал буурна. Одоо дэлхийн нийтийн чиг хандлага одоо Япон, Солонгос гэхэд сургуулиуд эзгүй болж шít хүүхдүүд төрөлт багасснаас шалтгаалаад. Тэгээ энэ бол бас нэг сайн үзүүлэлт биш ч гэсэн тодорхой хэмжээгээр өсөж байсан цикл бол ямар ч байсан шинэ сургууль барих шаардлага, багш нарын тоог нэмэх шаардлагууд бол харьцангуй буурах хандлагатай болно. За энэ хэмжээгээр нэгж доногдох зардал. За баярлалаа. Тэгэхээр 20% хүрэх хэсэх тэгээд тэр энэ бол зорилт болж явж явах ёстой. Ингэж байж л бид олон асуудлыг шийднэ. А нөгөө талдаа бол энэ 468 тэрбум гэж хэллээ. Энэ Азийн хөгжлийн банкны энэ удаагийн энэ дагалдах энэ хуулийн төсөл, за мөн одоо олон улсын гэрээ хэлцээгээр бол нэг 150 сая долларын хэмжээтэй Азийн хөгжлийн банкны зээлийг, хөнгөлөлттэй зээлийг авахар байгаа. Үүний 130 сая нь бол 41 байршил дээр сургууль цэцэрлэгийн одоо хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор барилга байшин барихад чиглэж байгаа. Тэгэхээр энэ бол мөнгөн тоон дүн бараг мөргөж явах шиг байна. Тэгэхээр хэрвээ явбал сангийн яамнаас бас тодруулаарай. А бид бас энэ яг хөө та түрүүнд хэллээ 95 96% руу шууд хүргэнэ гээд ингээ бичсэн байна гэдг нь энэ их хурал дээр ажлын хэсэг байгуулагдсаны дараа тоонуудаа бас дахиж магадалж харъя. Ингэх бас шаардлага байгаа гэж бодож байна. Баярлалаа. За ерөнхий сайд төрөлт багасж байгаатай холбоотой юм ярьж байна. Тэгэхээр бид нар бас энийг тооцож үзсэн. Бүр наадтал нь л 2060 он хүрж ижил энэ төрөлтийн тоо чинь сургуульд нөлөөлж орж ирэх тийм тооцоол бас байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр нөгөө 50 60 хүрээд байгаагаа нэг ердийн 30 гэдэгтээ оруулъя. Тэрнээс хойш хоёр ээлж байгаагаа нэг ээлжинд оруулъя гэж ингэж явсаар байтал энэ бол ийм тоо гарч байгаа. За Наранбаяр сайдаас ахиад тодруулахад тэгвэл 468 тэрбум төгрөг гэдэг маань тэр Азийн хөгжлийн банкных байх нь. Тэгвэл ирэх жил ямар ч тоо тавигдаагүй байна гэдэг бол ирэх жил одоо шинээр сургууль цэцэрлэг баригдахгүй байх нь. Бид нар чинь энд маш их хүлээлттэйгээр шинэ төсөл, шинэ сургууль, шинэ цэцэрлэгийг бол Азийн хөгжлийн банкны зээл бол одоо бэлэн байгаа. Зээл авахад ер нь одоо бүх нөхцөл нь бүрдсэн байгаа учраас бид нар шууд л 26 оноос бол хэрэгжүүлээд явна гэсэн зүйл ярьж байсан учраас бид нар энд их хүлээцтэй байсан л да. Тэгтэл өнөөдөр тийм биш болох нь уу гэдгийг тодорхойлно. Тэгэхээр энэ Азийн хөгжлийн банкны энэ зээлийн асуудал бол явж байгаа. За тэгээд 12 дугаар сарын эхээр бас энэ Азийн хөгжлийн банктай боловсролын яамны зүгээс бол уулзалтуудыг зохион байгуулна, Филиппинд ч зохион байгуулна. Ингээд энэ ажлууд бол явагдана. Тэгэхээр энэ жилдээ огт тавигдахгүй 26 оноос эхлэхгүй гэсэн үг бол ерөөсөө биш. За 26 онд эдгээр оруулах энэ төслийн нийт арга хэмжээ гэхэд нэг 200-аад сургууль цэцэрлэг дотуур байрны барилгууд байх жишээтэй. Он дамнасан төслүүдээ дуусгана. За мөн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бас шинээр сургууль цэцэрлэгүүдийг барьж байгуулах ажлыг эхлүүлнэ. Тэгэхээр 0 байна гэсэн ийм бол ойлголт бол байхгүй. Тийм. Тийм зээлийн хувьд бол 12 сарын эхээр ярилцаад ингээд 2026 оны эхний улиралд гэхэд бол ингээд зээлээ аваад эхлэх юм боломжтой гэсэн ийм ойлголттой байгаа. Энэ сангийн яамны зүгээс энийг нь бас тодруулаад хэлээд өгөхийг хүсэж байна. Баярлалаа. Сангийн яам хөгжлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын газар дэлгэр жаргал Азийн хөгжлийн банкны зээлийн хувьд бол. Улсын хурлаар соёрхон батлах процесс явж байгаа. За, энэ төслийн хүрээнд нийтдээ 32 сургууль 9 цэцэрлэгийн төлөвлөлт шинээр барихаар орсон байгаа. Тэгэхээр гадаад зээлийн ашиглалтын хувьд бол сангийн сайдын багц дээр 1.2 их 80 байхаар сая төсөв дээр батлагдсан. За, энэ хүрээндээ бид нар улсын хурлаар соёрхон батлагдсан төслүүдийг гүйцэтгэлд нь үндэслээд олгох боломжтой. Тэгэхээр саяны дүнгийн хувьд бол 26 ондоо гүйцэтгэл нь гарах юм бол ашиглалт нь гараад явах боломжтой.